За гуравт нь иргэний эрүүл мэндийн хариуцлагын асуудлыг ер нь бид хэзээс тооцож ярьдаг болох юм бэ? Тухайлх юм бол арх тамхины хэтрүүлсэн хэрэглэнээсээ болоод зүрх судасны өвчлөл юм уу эсвэл одоо дотоод шүрлийн асуудлууд үүсээд маш өндөр үнэтэй хагалгаа үйлчлэлийн эмнэлгээс авдаг. За энэ төлбөр улсаас хийгдээд яваад идэг. Гэтэл иргэний хариуцлагын хувьд энд ер нь ямар хариуцлага үүсэх юм бэ? Энд дэр ямар бодлого гарч байгаа вэ гэж. За дараа нь За иргэний эрүүл мэндийн хариуцлагын асуудал бид нар ярихгүй бол болохгүй байгаа. Одоо эрүүл мэндийн даатгалын сангаас одоо дааж байгаа хувь нь 98. Хувь хүний халааснаас гарч байгаа одоо санхүүжилт нь ер нь 2% баг. Энэ бол олон улсын аль ч улсад байдгүй ийм тогтолцоо. Бид нар ер нь иргэдэд өвдөд бүгдийг бид нар эмчлэхэд гэдэг бодлого өнгөрсөн хугацаанд явж байгаа гэдгийг харуулж байгаа. Тийм учраас бид нэр эрүүл мэндийн даатгалын сангаас даах ёстойгоо даах ёстой. За харин иргэн өөрөө сэргийлж болох өвчлөлөөр өвдсөн тохиолдолд илүү их одоо хамтын төлбөрийн иргэнээс нь гаргадаг энэ тогтолцоог бий болгоё. Тийм учраас бид нэр энэ эрүүл мэндийн даатгалынхаа тухай хуулинд томоохон өөрчлөлт оруулж одоо энэ төр даах иргэдийнхээ энэ хувь хэмжээг нь бас тодорхой болгох За шимтгэлээ өөрсдөө төлдөг иргэдийнхээ төлдөг хувь хэмжээг тодорхой болгож ер нь даатгалын сангийн орлого талаа тодорхой болгох нөгөө талдаа бид нэр зарлаг талдаа хувь хүний хариуцлагыг нэмэгдүүлж хамтын төлбөрийг нь зүв болгох даатгалын сангийн санхүүжилтийг оновчтой өгөөжтэй болгох асуудал за мөн энэ эрүүл мэндийн байгууллагуудын зарцуулалтыг маш оновчтой зүв зохион байгуулалтанд бид нэр оруулж чадах юм бол бид нэр иргэд Энэ иргэдийнхээ энэ эрүүл мэндэд одоо томоохон ядуурл санхүүгийн эрсдэлд учруулахгүйгээр даатгалын сангаас санхүүжилтүүдийг хийгээд явах боломжууд бас байна л гэж харж байгаа.